За бас та бүхэнд энэ өдрийн хүргэе. За крипто сүлжээний дугаар хэсэгт бэлэн боллоо. За ерөнхийдөө 10 сар гарсан. За тэгсэн чинь хэдүүлээ жоохон амлалтаа болоо тий. Юу болоод байна таа? За ерөнхийдөө битэрми фад бодо фад буюу fair uncertainty daft буюу одоо ингэ хүнд айц төрүүлж эргэлзүүлчих магадгүй мэдэн зэхлээ. За энэ юу юм бэ гэхэд тэгэхээр 2014 онд битэрми ICO гээд initial coin offering гээд яг coin-о зарж явах үеэр нь 46,500 доллар буюу 150 сая итерэм авч ирсэн. Одоо тийм нөгөө нэг OG гэж үү, original gangster бүх итерэм үүсэх үеэс нь байсан. Анхдагчийн нэг. Сая 9 сарын дундаас бас 10 сарын ихээр огцом өөрийнхөө итерэмүүдийг зарж эхэлсэн байна. За 9 сард 12,000 итерэм, за тэгээ 10 сарын 1 авцсан 19,000 итерэмийг зарж 47 сая доллар. За нийтдээ нэг 79 сая долларыг гаргаж авсан байна. За тэгмүүд looks on chain дээрээс болонгууд ийм гүйлгээ гарчээ гэдэг тод харуулсан. За тэгмүүд итерэмд ямар нэгэн болох гээд байгааг үүжин мэджил байгаа гэдэг үүднээс одоо бас нэг тийм их мэдээ явсан байна. За энэ магадгүй угаасаа ингүүтэй нөгөө нэг Ираны бас тэр нөгөө нэг бас нэг төрөмийн хилтэй холбоотой байна. Билистик пуужин харуулсантай холбоотой гоор ашиг авч үз магадгүй юм. За тэгээд дараагийн бас нэг айлс төрүүлсэн мэдээ нэг байсан мэйгээ тэгэхээр за Америкийн шүүхтэр болонгууд Ripple санхүүцлэхээр шүүхтээд за Ripple бол ерөнхийдөө баг partially ялцсан гэж явж байгаа. За тэнгуут тэнчэнээс нь санхүүцлэхээр эсэргүүцэлцсэн байна. За ерөнхийдөө шүүхэн шийдвэр буруу байсан гэдэг зүйлийг битсэн. За тэгээд энэ тухайгаар давжсан л нэг юм уу та. Тэнгуут Ripple-ийн CEO Brad Garlinghouse болонгууд за ер нь ингээд ямар ядаргаатай юм бэ те. За гэхдээ энэ бол угаасаа тэмч хором хором марч гэсэн дээр хүлээгдчихсэн юм гарна гэдэг бол бид нар мэдчихсэн. За тэгээд дууч хүртэл бол бид нар хангалттай шүгтэлсэн ээ. Би Nash Board мэдээ чи хайлт хараад буруу ойлгосон байсан. Ripple дээр ETF-ийн юу өсөлтөгцсөн юм уу юу? А тийм байж болов уу? Тэр мэдээг би хэн хараад байна. Тэгээд ер нь бол шүүхний шийдвэр гэж авсан байх тэгэхээр XRP-г хүмүүс зарсан бол үнцаас бол яаж биш байна. Харин байгууллагууд зарсан үнцаас гэдэг шинжийг хангаж байна. Тийм учраас энэ дээр торгууллаа гээд 125 сая доллар юу лээ. Нийлэн үндэс торгууль тавьсан байсан. За тэгээд энэ нь бол төлөө гэдэг тохиролцоо XRP-тэй хийхээр болж явах шиг байсан. За тэгээд энэ бол энэ мэдээ бол бас ингээд дахиад шүүх одоо 26 хүртэл ингээд үргэлжлэнэ гэдэг зүйл бол гарч ирсэн байгаа. За тэгээд бид нэр санхүүцлэх хөрөнгө буруу гэдэг нь дахиж нотлоход бэлэн байна гэдэг зүйлийг хэлсэн байгаа. Зөв зөв. Бас сонирхолтой зүйл юм аа. За CC яг альбисэр суллагаад гаад ирлээ. За тэгээд үнтэй холбоотойгоо яах тэр юм бол болсонгүй. CC өөрөө сая юу дараахан ерөөдөө зүгээр Twitter хийгээл. Твит хийгээд ерөөдөө өнгөрөх шиг болоо. Учиргүй амар ингээд теглэх гэсэн юм бол ярьсан. Гарцсангүй 50 яваад өнгөчлөө гэж байна. За тэгээд хамгийн том тенденцийг ер нь алгасан мэдээ бол юу юм бэ гэхээр тэр нөгөө нэг ойрох дурын дэжээд байгаа тэгэхээр хурцтмал байдал үүссэн ямар асуудалтай байна. Тэгээд тэгсэн чинь яг энэ мэдээ аягүй сонирхолтой мэдээ одоо чигдээд оролцох бах тэгээд энэ зургийг энэ юу юм бэ гэхээр геополитикл буюу одоо яг иймэрхүү том нөхцөл байдал үүссэн дараа биткойн үнэ хэрхэн яаж өөрчлөгдөв гэдэг. За ерхэт бол биткойны үнэ 9 сарын 30-аас 10 сарын 1-ийг одоо шилжих юм хугацаанд бол 8.32 оноод 60,207 гэдэг дооцогт нь бол тэнд хүрсэн байгаа. Тэгээд all time high буюу бүх цагийнхаа дээд үнээс бол ингээд 16.6% болцтой байгаа. За тийм гот S&P 500 болон алттай харьцуулах юм бол энэ хоёр ч юм бол хойлоо ингээд арай өндөр түвшинд болооч тийм гот биткойн төрөл цавлаад байгаа. За тэгээд 10 өдрийн дараа нүүл явлаас 10 өдрийн дараа 60 өдрийн дараа гэдэг үнийг харьцуулах юм бол биткойн ийм том ивентүүдийн дараа эсэргээр ингээд илүү сайн өсөлттэй байдаг юм байна. Тэгээд энэ бол одоо яг түүхэн дата харуул яг одоо хамгийн өндөр өсөлт үзүүлдэг 3 сарын эхлэл дээр одоо бид байна шүү дээ тийм Q4 дээр байна. Гэтэ хүн болны хүлээлт бол 10 сар төсөлтэй байна гэсэн боловч за тийм цаг үеийн нөхцөлтэй байл тийм энэ одоо гадна татны геополитик асуудлаас болоод базрын уналттай. За магадгүй энийг ирээдүйд өснө гэж шарах юм бол одоо энэ өөр энэ геополитик асуудал нь өөрөө нөгөө биткойн хэлэв хямдхан бидэрт боломж олгоод байна гэж харагдах. Тэгээ эргээд бас 4 сарын дараа нилээд үүссэн байх юм бол ер нь бол тэр дайны за нэг энэ бууж мууж хараад байгаа асуудал нь өөрөө биткойн илүү хямдхан боломж бидэрт өчиж гэдэг мэдээ бас болох л та. Тэгээ тэнгууд бас наад түүхэн надад ч нэмгээд авч байгаа юм л тэ. Тэгээ 9 сарын 17 BlackRock-ос нэг юм сонирхолтой тайлан авсан байна. Биткойн unique diversifier боёо одоо ингээд таны багцыг нэг төлжүүлж болох хамгийн том өргөт сонголт гэдэг утга бүхий. А тэнгууд та нөгөө нэг ингээд ямар нэгэн байдлаар ингээд зах зээл таныг айдд толсон тодорхойгүй байгаа үед эсвэл ингээд геополитикийн том нөхцөл байдал үүссэн тохиолдолд биткойн авах нь яагаад ийм нэг аюулгүй сонголт байдг вэ гэдэг талаар бичсэн юм тайлбар байлаа. Хэрвээ нэг боломж шиг гэх юм бол биткойн unique diversify гэдэг хайх юм бол гараад ирэх бах. Тэгээ BlackRock-оос гарсан юм тайлбар байлаа. Өөрөөр хэлбэл яг ийм болохыг одоо өмнө мэдчихсэн юм шигсэн сая 17-нд ер нэг иймэрхүү үед
биткойн аваарай гэдэг утга бүхий ч юм уу тийм ямар нөлөөтэй байж болох вэ гэдэгтээ тайлбар хийсэн байх лээ. За тэгээд юун дээр энэ нөхцөл байдлаас үүдэл хүмүүсийн биткойн орж байгаа одоо сорих сорилт нь буурсан уу гэдэг нь яг CME-д ирэх одоо нэг futures-ийн гэрэний сонирхолтой нь бол энэ бол буурсан гэдэг нь харагдахгүй байгаа. А гэхдээ ETF-ийн урсгалыг харах юм бол Ethereum ETF, за Bitcoin ETF ч байна. Ethereum ETF бол 48 сая долларын одоо ингээд хасах цэвэрхэн өрсөлдөнд хасахтай байгаа даа. За Bitcoin ETF-ийг бол 222.6 сая доллар буюу гээд нэрхэт бол бас эрсдэлтэй хөрөнгө оруулалт гэж хүмүүс бол бас ингээд ETF-д зарж байгаа ч юм уу, тийм үйлдэл бол илүү бас гасна ажиллаад байгаа. А нөөдлөлтэй болонгууд бас энэ BlackRock report болон тэр нөгөө төвөнд хатгийг харах юм бол ийм ивентүүдээс одоо 60 хоногийн дараа бол бас нэлээсээ өссөн байдаг. Тийм сонирхолтой үр дүн байт юм байлээ. За гэхдээ энэ бол ямар нэгэн бодлоор таныг аваарай эсвэл зараарай гэж зөвлөж биш. А энэ өмнө нь тийм болж ирсэн бас ирээдүйд яг тийм болно гэсэн баталгаа юусан болж чадахгүй. Магадлал дээр суурилж байна л да тий. За тэгээд энэ өөр нэг сонирхолтой юм болжсэн. Зах зээл ингээд яралтай хурж явах үед тэрийг ингээд ханшаас гадна илэрхийлдэг тийм сошиал орчны өгөөд байдаг гинэ. За тэгээд хамгийн их давтагддаг үг одоо ингээд crash гэдэг үг ингээд давтдаг ирэх үед яг үндэ bottom таймер ойрхон үе байдаг. А тэгээд бас нөгөө ингээд энэ тав үгний 2-3 нь болонгууд sell эсвэл нөгөө dead буюу үхлээ тий. Энэ хоёр үг бас давтаад ирэх юм бол за тэгээд юу болж байгаа? А хамгийн нөгөө нь юу? Аль талтаа ч ашиглаж магадгүй. Гэхдээ ерөөдөө ингээд цацэл бүр унтсан байх юм бол энэ үг эсвэл эрг үг гэдэг нэ liquidation гэдэг. Цацэл огцсон мөнөд маш олон хүмүүс liquidate буюу ингээд хүчээр долонгоо хаасан гэд энэ үе юм уу бас яг тийм байдаг. Гинэ. Аа энэ sell гэдэгтэй холбоотой нөгөө нэг зах зээл өөрөө айц тавтаад ерөөхдөө ингээд одоо энэ маркетингийн сүнлөө одоо ингээд бүгдийн зараа гэдгийг үед нь нөгөө нэг том тоглогчтой маань илүүдэг хүмүүсийг айц тавтсан үед нь худалдаж авдаг гэдэг маань өөрөө бас энэ дээр ажиглагдчихэл байна л таяг. Нийт масс за ерөөхдөө ингээд дуусчлаа одоо ингээд байгаа бүх хөрөнгөө зараа гэд хамаг мөнгө одоо ашигтай ч ашиггүй ч зардаг. А тэр үед нь амин том тоглогчтой маань илүүдэг худалдаа авалт хийж агаад дахиад нөгөө bull run-ыг өөрчлүүлж агаад дээр нь очиж зарцдаг гэдэг юмтай бас ерөөдөл уйлтал юм байна л да. Гэтэ одоохондоо энэ crash гэдэг үгтэй хамаар ярихдаггүй нэ. Тэгэхээр бас хэрвээ юм ихээр уналт нь хансан гэж бодож байгаа бол бас одоо тэгвэл яг ингэ зах зээл дээр buy гэдэг үг нэлээд гаргах бас болох юм шиг тий. За ямар ч байсан ийм энэ бол сонирхолтой нь санагдсан. Энэ үгнүүд дээр зүгээр social media дээр тавтамж нь ихснээс үүдэд за market bottom дээр явчих юм уугүй гэдэг бас ингэж харж болно гэдэг зүйл бас яг цаа. За тэгээ Telegram дээр юу басан? Tap short гэдээ бас нэг tap to earn гэм багш үлээ. Зөв би зүгээр жоохон спонсор мэдээ авчирч гүссэн. Тэгэд эднийх болгонгууд нөгөө нэг одоо Telegram-ийн одоо total value locked буюу одоо хүмүүсийн оруулж байгаа мөнгөнд үн яг ингээд not coin ч гэдэм хаймс комс комс гэдэм энэ тоглоомуд яг эд тоглож байгаа үед болгонгууд ингээд аягүй их байгаадсан. А тэнгуудаа тэгэл coin гараад шууд унаад унаад явчихсан. Тэнгууд эднийх болгонгууд tap short дээр цуглуулсан одоо энэ тэр оноо яг үнцэн тоглоом болго stray shot руу ингээд хөвөлтөж орно. Тэнчэнэс жихэн эж опа гэдэг нэг гэж байгаа учраас шууд Telegram дээр авсан одоо хэрэгж байгаа дийлэнх хувийг хадгалчаад хадгалаад үнцэн бүтээтнээ гаргаж чадна гэдэг итгэлтэй нэг юм болоо. Одоо энэ үе жоохон байна. Tap to earn төсөл жоохон балраад байна шүү дээ. За энийг л одоо шийдэх гэдэс нэг дахиад нэг шинэ төсөл гарч иж байгаа. Тэгээд дахиад ирээдүйд юу болох нь харж байна. Тэнс одоо яг hamster combat-ос бол ерөөхдөө хүмүүс л нэлийн чотраа матсан баха тий. Баахан дарж дарж ирсэн бол 2 долларын болоо. Дуусах шиг боллоо. За тэгээд бас нэг сонирхолтой мэдээ нь Bolib бас ерөөдөө cryptocurrency Bitcoin дээр хориг тавьсан байж байгаа. Тэр хоригоо 6 сар цуцласан юм байна. Тэгээд тэгсэн чинь юу болсон бэ гэсэн чинь хоригоо цуцласнаас үүдээд тийм захим хөрөнгийн эргэлтэн бүр ингээд 100% ингээд нэг дахин нэмэгдсэн. Тэгэд ер нь бол энэ эдийн засгийн бас ингээд тодорхой хэмжээнд сайжулж өгөх нөлөөтэй байна гэдэг үгднээс 42 сарын дош 20-той байсан cryptocurrency гэдэг зүйл Bolib гэдэг үсэл бас одоо нээлттэй болсон байна. За одоо энэ лот бас юу асан? Crack гэдэг үсэл юу нэг жоотын 40 даа гэдэг нь Twitter бас нилээд явах шиг боллоо. За одоо бидний хувьд бол та гомфли бас нилээд сайн хүлээх хүлцсэн байл. Одоо ер нь NFT-ийн гараа зах зээл дээр гараа хоёр дахь харьж яваад эхэлсэн. Одоо бол G token нь бол coming soon гэдэг. Тэгээс NFT юм дэж хатталж байгаа юмстай G token-осоо ирж авах болох өгнө гэж одоо бас нэг ажиглагдсан зүйл хин бол тухайн NFT нь өөрөө 500 долларын үнэ бүхий тоглоомд ашиглах тийм их үн цэнтэй юм лээ. Тэгээ одоо NFT-гийнх нь үнийг харах юм бол 400 орчим доллар дээр тогтоод байгаа. Тэгээ магадгүй одоо G token сурга гарах үед магадгүй энэ NFT-ний үнэ нилээдгүй бас өсч магадгүй болох гэсэн бодол, хувийн бодол байгаа. За ингээд ингэхэд бол өөрөө судалгаа хийгээд бодлож авах хэрэгсээ өөр шийднэс. Тэгээ та бүхэн манд крипто дээр арилжаа хийрэл Binance Bridge дээр арилжаа гэрээ. За мөн Forex арилжаа хийрэл XM болон MOT гэсэн Forex
брокертэй хамтарч ажиллаж байгаа. За мөн өөрийнхөө хөрөнгөөр эрсдэггүй за өөр бэлэн байгаа фондаас авах юм бол за мот фонд дээр CV10 гэсэн кодыг ашиглаад дурын фонд 10 өнгөлүүлээд авах боломжтой байна шүү. За ингээд техник шинжилгээ өгөх. За тэг. За. За сайн байцгаана уу? За тэр бид техник шинжилгээнд дээр за түрүүд лонг тарсан таамгууд ямар байв? За одоо энэ лонгт ямар план харж байгаа талаараа ярилцъя гэж байна. За түрүүд лонгийн үед за хэдүүлэнд нь сайн мэдээ юу байгаа вэ? За ямар ч дэшэ чиглэлийн сэрэм маань бол хангалттай бүрдлээ. За ямар ч дэшэ чиглэлийн сэрэнд бол биткойн бол зураад авлаа. За энэ дээр бол ерөнхийдөө бол дэшэгээ. За энд ингээд харуул те. Дандаа higher low хийгээд яваад байсан. Higher low хийгээд яваад байсан. За энд харин шинээр higher high хийчихсэн учраас за ерөнхийдөө дэшэ чиглэлийн сэрэ бол хэдүүлэнд нь бүрдчихсэн байгаа гэж хэлж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол ханшиг бол урттай бол одоо өсөлтийн үлгэн дэх орж байгаа гэсэн тохиог бол да доо онлоор бол хэдүүлэнд нь бол өгч байна гэж харж байна. За ямар ч хэсэн төрөл өнөд юу гэд хамгаалсан бэ гэхээр. За төрөл өнөд миний нэг шорт арилжаа явьжсэн. За тэр шорт арилжаа break even цохоод түүнээсээ ширхэд бол барь арилжаа хийгээгүй дээ. Баг зэргийн шорт арилжаа байсан. За ерхэд break even шахчихсан гэсэн. Break even-ээ шахсан. За тэр break even цохоод за тэгээ буцаад ерхэд нилээд өвчтэй уналт өгөх явсан. За энэ дээрээс нэг цаг үеийн мэдээлэл талбаас нэ. Иран мэрэнж мо Израиль талбаас нэг goblet-ийн асуудлаас болоод уналтын хүчтэй шок хийх юм бол ороод ирчихсэн байгаа. За төрөл лонгт яг сэрэн дээрээ таамгэлжсэн гой лонг арилжааны потенциал таана байгаа вэ гэж хэлжсэн. За median line дээрээс орох оролт боломжтой гэж хэлжсэн. За squall 05 төвшин, squall dotline parallel line гэж хэлж байсан бол за median line дээр төдийлө хариулт аваагүй. За энэ дөрөв нь ихэд бол зах зээл маш их айцтай байсан учраас ямар нэгэн арилжааны оролт бол хийгээгүй үлээсэн. За ихэд өдр дайман ч юм уу тэгээ пууж харсан талбуудтай мэдээгээр бол ханшул нилээдгүй уналтын үлгэн бол ороод ирчихсэн. За одоо харин нэг мэдээний нөлөө маань илүү гарч эхэлж байна уу. Тэгээ одоо энэ тарах юм бол зарах хөдөлгөөн буюу за волюм ихэд багасаад энд л илүү тогтурцсан байдалтай байгааг харж байна тэ. Тэгэхээр дараагийн боломжтой план дагуу харах юм бол сэрэний энэ 05 төвшин дээр лонг арилж яваад би харж байгаа. За энэ маань өөрөө бол нэг 59100 гэсэн ханш байна. Тэгэхээр 59100-аас дээшээ дэжгүй лонг арилж хэрэв бүрдээд явах юм бол за эхний мэдээж таргет хаана байх вэ гэхээр median line, дараагийн таргет 05, за squall daily parallel line. За бүр лонг swing арилж харж бол ямар нэгэн таргет тавихгүйгээр stop loss-ыг байршуулад дээшээ TP open явна гэж ойлгож байна. За тэгэхээр ерөөдөө миний хувьд бол биткойныг эндээс доош унасан энэ хөдөлгөөнийг бол нэг айхтар уналтыж бодохгүй байгаа. За энэ нь мэдээ мэдээтэй холбоотой 10 орчим хувийн уналт үзүүлсэн байна. За магадгүй энэ нөрөө нөө сая мэдээ хэсэг дээр ярьсан шиг энэ нөрөө хямдхан авах боломж байж магадгүй гэж таамаглаад байгаа. За энэ төр зүрт арилгачээ. За харин одоо нөгөө сэрэн дээр ярих юм бол за энэ бол доош чиглэлийн сэрэ байгаад байгаа. За нөгөө сэрэн дээр ярих юм бол за энэ дээдлийн parallel line маш сайн ажилласан. Parallel line дээр одоо энэ үйл ерхдөө ингээ сайн хараад апплийн нөгөө price action гэдэг зүйл болоод байгаа. Дээшээ хаш инээс дээшээ гарч чадахгүй явсаар. За эндээс ерөнхийдөө бол худалдаа авалт байхгүй байна гэдэг энэ volume багасаад байгааг харуулж одоо эндээс л мэдээж гоё short арилжаанд орсон бол ашигтай байх болсон. За хэдүүлгийн таамаг бол явах нь явсан. Тэгэхдээ миний хувьд бол яг арилжаанд бол оролт бол хийж чадсангүй өнгөрөөчлөө. Тэгэхээр түрүүд лонгт бол ерөнхийдөө нэг арилжаанд бол орсонгүй ингээд харж ирсэн мөртлөө арилжаандс орохгүй юм чадаагүй тийм тохиолдол боллоо тий. За одоо ингээд харах юм бол доош чиглэлийн сэрэн дээр за 05 төвшин дээр ямар хариулт авчихсан байгааг харъя тий. За ингээд доош унаад стрэд яхара пул бэк дээр тааз болдог. Дээш өсөөд явахаараа энэ дээрээ дахиад шал болдог. За ямар хөш шал тацалэгдсэн ийм том лайн байгаад байгаа. За ингээд харах юм бол маш их эсэргүүцлийг бол median line дээр авчихсан байна тийм үү. За одоо дахиад нөө median line дээрээ төхөөд хариулт авч ийн гэж ойлгож байна. Тэгэхээр за одоо энэ мөрхөө маягийн хөдөлгөөн ба штэ. Тэгэхээр одоо median line буюу за 59200 ер нь маш сонирхолтой зүйл бол 59100 гэсэн ханшуул үнэхээр сонирхолтой зүйл юм байна. Эндээс бол миний хувьд бол нэг long арилжаа бол хийнэ. За яг энэ дугаар дээр энэ таамгийг бол гаргачихъя. Тэгээд энэ арилжааны планыг бол за дараа 7 хэдүүлээг
хараад явъя те. За магадгүй одоо ингээд хэвэл том цаг 4 цаг хараад байгаа штэ. 15 минут руу ороод авах юм бол юм шиг юм үсч нь харай. За нэг арай нэг цэвэрхэн татаад үзье те. Ёй. Арай л шүү дээ. За нэг иймэрхүү батарей нүсч магадгүй юм байна. Тэгэхээр эндээс ингэж яваад за магадгүй доошоо одоо эндээс нэг иймэрхүү батарей нүс үсэж шít. Доошоос турмагталтай. За энэ доошоо ингэ стрээд энэ нөрөө доотлын 59,1200 гэсэн төвшин дээр ирэх юм бол эндээс тайчгүй риск энтри оролтын. За эндээс мэдээж магад риск энтри орд учраас стоп лосс нь хэрцэн баг тавигдна. А дээшээ харин риск ревардын хайцаг харах юм бол нэлээд сайхан ашигтай арилжаа болох учраас 59,1200 гэсэн төвшин дээр ерөөдөө бол биткойныг бол за нэг лимит захиалгамаар өгөөд орхисон доч яах вэ гэсэн бодолтой бол байна. За мөн төрөлөнг ярьжсэн USDT dominance буюу уруу амарлыг харьяа гэжсэн за нөө бас шорт арилжаанд орсон баталгаа маань өөрөө энд байсан. За эндээс магадгүй дээшээгээ явах боломжтой юм байна. За яагаад гэвэл энд дээшээс зэрэг магадтай буулаж батарь нүсэд байна гэж таамаглаж байсан. За тийм учраас шорт арилжаад орсон гэж ярьжсэн дээ. За тэр маань өөрөө дээшээгээ аваад буцаж ирж дахиж шалгаад тэгээд дээш авчихсан. За энэ дээр бол миний нэг break even гэдэг зүйлийг маань аваад би одоо арилжааг оцорсон гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө дахиад ханшиг бол дахиад харж л байх хэрэгтэй юм блээ. Ерөнхийдөө тухайн цаг үед завгүй байсан учраас төдийлө харж чадсан гоё шорт арилжааны боломжийг алдчихлаа. За одоо энэ төрөлөнд гарч ирсэн энэ том жоохот жижигхэн bullish tendency сэтэрчсэн байна те. За стрэд, за ахмед трейдерийн заасан бол за батарейныхаа ихсэн цэг хүртэл явсан бол энэ импульс үлгийн хансан гэж тайлбарладаг заадаг байсан. Тэгэхээр нөхдөд бол энэ импульс үлгийн хансан болов уу гэж хараад байгаа. За ингээ харвал за бүр weekly-гээр нарчээ. За weekly-гээр нарах юм бол эн чинь өөрөө тааз байгаа даа. Тааз. Дахиад тааз. Тааз. За доошоо унсан том bullish, том bearish дээр маань доошоо стэрчсэн correction хөдөлгөөн маань гоё орж ирж байна. За correction хөдөлгөөн маань өөрөө үндсэндээ харах юм бол доошоо стэрчсэн магадлалтай батарна. За үүн дээр давхцаад том за шал тааз болж байгаа энэ support resistance zone дээрээ энэ дээр ирээд шалгаж яана даа гэж харж байна. Тэгэхээр одоо эндээс за магадгүй зах зээлд одоо нэг дайжгүй нэг сайн мэдээ ч юм гарах юм бол энэ доошоо сэтрэх болов. За миний үл энийг бол энэ 10 сартаа бол доошоо сэтэрчих болов гэсэн таамагтай байсаар байгаа. Тэгэхээр энэ маань доошоо сэтэрчих юм бол за түнд ажиг үйлсэлд үлгэн орж ирэх болов гэж. За одоо энийг бол нэлээд удаан ярьж байна те. За одоо яг өмнөх түүхийг харах юм бол яг л адилхан доошоос томтой батарей нүүсэн, доошоо сэтэрсэн. За энэ импульс үлгэн юм те. Одоо яг энэ дээр нөө импульс correction гэдэг үлгэн маань яг давхцаж орж ирж байна. За correction импульс. За. За жоохон тодруулч. За одоо энэ өмнөх хөдөлгөн шүү дээ, энэ өмнөх correction импульс үлгэн нэг доош оонлаа. За энд correction орж ирлээ. Одоо дараагийн импульс үлгэн бол одоо энд хүлээгдэж байна гэж хараад байгаа. Тэгэхээр энэ импульс үлгэн ороод ирвэл за нүг Q4 гэдэг юм аа жигнэс яг нилийн bull run-ы бас нилээд хүчтэй өсөлтийн нэг хөдөлгөөн орж ирэх болов гэсэн таамагтай бол байна. За одоо тэгээд 10 сар эхэлчихсэн явж байна. За 11 сарын 4-нд Америкийн хэсгийн ерөнхий сонгуул болно. Тэгэхээр ерөнхийдөө хугацаа төгөх тусам за Трамп Камала хоёр бол нилээд бас криптотой байр сууриа илэрхийлэх байх. За энэ дээр бас нэг том тогтолж орж ирж байгаа нь Elon Musk нилээд орж ирж байгаа. За Elon Musk бас Dogecoin дээр нилээдгүү хамааралтай байдаг. За Dogecoin Trump интертаас албатай твитүүдийг цаг цаг алдахгүй бас хийгээд байгаа учраас бас тажгүй нэг мэдээ гараад ирэх юм бол за USDT dominance буюу за хүмүүс мөнгө өрөнгөө Tether буюу энэ stablecoin-аар хадгалахгүйгээр за Bitcoin болон бус altcoin-ууд руу хийснээр энэ маань өөрөө доош уналтын үйлгэн орж ирнэ гэж таамаглаад байна. За тэгэхээр энэ хід бол таамаг бол стейл энэ доошоо bearish дэрн доошоо стернэ гэсэн хүлээлт бол байна. Тэгэхээр Bitcoin дээр бас том хүлээгч азуулх юм бол энэ том bullish tendency stress-ээ за мөн serene дээр ярих юм бол
Сирианы. За сирений мэдээ анлаа энэ за энэ нэг 59 за чи нарт. Нэг чич. 59100 200 гэсэн энэ төвшин дээр. Сирений мэдээ анлаа энэ дээр. За энэ доош чиглэлийн сирен дээр. За дээш чиглэлийн сирен дээр 05 төвшин буюу за 59100 200 дээр бас нэг юмрхүү. Хоёр давхцсан юмрхүү баталгаатай. Баталгаа авч болохоор нэг юмрхүү. Хоёр зүйл үүссэн байна те. За одоо эндээс ингээ харах юм бол батарейн дотор жижигэн батарейнууд ингээд үүсэд явж байна. Тэгэхээр бүр жижиг цагийн арилжаа хийдэг хүмүүс байвал за магадгүй эндээс шорт арилжаанд ороод том буудлынхаа дээрээс топлос. За тэгээд доошоо медиан лайн хүртэл. За ингээд нэг хэрц 3 хөдөлгөн ч юм уу. Иймэрхүү жижигэн хөдөлгөөнүүд дээр арилжаа хийгээд бүрэн боломжтой санагдаад байгаа. За ингээд харъвал тэгээд миний хувьд нэг өдөр болгоно нэг арилжаа хийгээд байх санаархлуу байгаа одоо учраас ирдэ нэг свинг арилжааны боломж байл байрч авчаа тэгээд тэрийг ээж ингээ өнөр ортол барайс уяа гэсэн ийм бодолтой бол байгаад. За ерхэд бол ингээд арилжааны план бол ингэж гарлаа. За энэ планыг бол яг дараа 7 хэдвүлээ хараад апдейт хийгээд явъя. Тэгээд ерхэд бол зах зээл уналттай байгаа учраас бус алткойнуд бол ерхэд бол бослын ядлах уналттай байгаа. Тэгэхээр алих биткойн дээрээ суурлаад дүн шилгээ явъя гэж бодож байна. Тэгээд биткойн хаш маань одоо нэг жоохон мэдээний шок нь гараа жоохон таймших маягийнда орж байгаа учраас энэ volume багасаад зар хөдөлгөөн онж багасж байгаа учраас за тэтгэлэнд нь дахиад нэг жоохон цаг хугацаа хэрэгтэй байна. Тэгэхээр дараа 7 өдрийн дугаар дээр илүү биткойн дөрөйгөө оролт юм боломж байна уу? Тэгэд Twitter дээр Telegram дээр бас ID орохгүй байгаа нь ерхдөө бол айхтар яггүй арилжааны оролт юм боломж гачихгүй байгаад байгаа учраас нэг айхтар нийтлэхгүй байгаад байгаа шүү. Тэгэхээр дараа 7 өдөрөөс илүү олон гоё гоё боломжууд гарчих юм бол Telegram дээр нийтлээд явнаа. За ингээд та бүхэн маань энэ хүртэл үтсэн бол лайк дараарай. Тэгээд дараа 7 дугаараар уулзтлаа. Баярлалаа. Баяртай.